Булганы айраг байна уу? За, орой минь сайхан зусаж байна уу? Эрхэм миний Монголын Facebook-ийн найзууд, ахан дүүсээ. За, Булганы айраг байна уу? Одоо би дөрөвдүгээр дэлгүүрийн энд явж байна. Хойшоо долоон буудал чигтээ явна. Долоон буудал чигтээ Булганы айраг зарж байгаа хүн байвал холбогдоорой. Энэ сая юуны энд Дөлгөөнөрийн урд талын гараж дотор нэг ах зардаг байсан. Дээр үед аймаар чимчгэлсэн айраг. Сам авчирч хийгээл тэндээ хүхүүр тавьчихсан бүлээл яг гоё өгдөг байсан. Сая орсон чинь алга, олон жилийн өмнө. Булганы айраг байна уу манайхаа? Булганы айраг байна уу? Булганы айраг байвал коммент бичээрэй, утас тавиарай. Дуудлагаар авч сайхан ууя. А? Цусан дээр очиж сайхан булганы айраг уугаад гівдчихье. Пиво архи уугаад яах вэ? Далай багш хэлсэн байдаг штэ. Архиан багуулж айрган уугаарай гэж. А? Айраг уу, айраг уу. Аа чи. Энэ долоон буудал хавьцаа айраг байдаг лөө. Зөөл яв, зөөл яв. Цагдаа нар чанга дуутай нөхдүүдийг зогсоож байна. Зөв шүү дээ. Ер нь зөв. За, ийш явж байна. Ийш ингээд зуслангийн зам дагуу айраг байна уу? Айраг бол холбогдоорой. Орой мэнд, орой мэнд. За, өнөөдөр байна шүү дээ. Засгийн газрын хуралдаанаар чи наа чи эргэж штэ, ойлгомжтой штэ. Нэг мэдрэл хулгайч л эргэж штэ. Тэгэхээр торомцог шиг ийм мэдрэл муутай юмнууд өөдөөс чинь дандаа мал ирнэ. Мал явж гин гэж бодоод болгоомжтой. За, яах юм дөө? Малнууд дунд амьдарч байгаа шүү дээ. Хаана явна гин энэ долоон буудал чигтээ явж гин. За, өнөөдөр энэ засгийн газрын хуралдаанаар энэ хэмнэлтийн горим шилжиж гин гин. Ер нь өдөр болгон хэмнэлтийн горим шилжих хэрэгтэй байсан шүү дээ. Тэ? Дарга нарыг гадаад явуулахыг болиулж гин гин зөв шүү дээ. Би энийг л шаардж ирсэн шүү дээ. Үнэн шүү дээ, тийм биз дээ. Одоо л нэг ухаарч гин. Одоо болохоо байгаад дартагдаа тулаад ирэхээр л одоо ухаарч гин гин дээ. Энэ сайд дарга нар чинь. Ер нь иргэд маань бид нар дартагдаа тулаад удаж байгаа шүү дээ. Дарга нар тансаглаад удаж байгаа. Тэ. Тэгэхээр одоо яах вэ гэхээр зэрэг хэмнэлтийн горимын шилжээд төрийн гурван өндөрлөгөөс бусад айлчлалуудыг таслан зогсооно гэж зөв. Дарга нар 30 жил гадаадаар зугаалсан хулгайчууд гийгүүлсэн юм байхгүй. Юу ч гийгүүлээгүй. Үр дүн байна үгүй байхгүй. Энэ хулгайчуудаар бараг Хятад бол нөхөн олгор тавиад буцаж төрд онц хэмжээний гогор төчрөөсөн гээд нөхөн төлөөлөх ёстой. За ёо. За, одоо учир ерөнхий сайдаас нэмээд ганцхан юм хүсэж байна. За. Уучка ерөнхий сайдаа. За, таны зөв зөв сэжүүрийг чинь дэмжье. Одоо та дарга нарын амралтын арын өрөөг байхгүй болго. Ядраад байвал ядардгүйгээр нь дарах хэлэг. Тэ. Ар талдаа баава шаваны арын өрөөтэй. Тэгээд ажил дотроо нэг нууц амраг авчин ажилд. Нөгөөх нь юу ч хийхгүй худлаа нэг гунгасан далбилсан далбисан юм байгаа. Дарга нь. Тэгээд буудалд орохоор баригдчихна гээл өдөрт ингээл нэг ажил дээр чухал царайлал орно, ар талынхаа баава шаваны өрөөнд нууц амрагтайгаа юу хийх вэ? Садарлна. Ийм л юм хийж байгаа бузрууд. Ёс бус үйлдэл хийн. Ийм хийж байгаа хулгайчууд. Сайхны айраг ирсэн шинэ айраг байгаа шүү гэд. За, яармаг хол байна, яармаг хол байна. Энэ долоон буудал дамп дарж аваар юм байна уу? Тэ. Булганы ориг айраг байвал яг эзэн бариад ирвэл өөрөөр нь уулгаж байгаад авна. Тэгэхгүй бол юмыг яаж мэдэхгүй. Юу чигээд ирэх юм бэлээ. Одоо ер нь идж байгаа ууж байгаа юм дээр анхаарахгүй болохгүй шүү. Түр хүлээж бай, хөргөөд өгье гинэ. Чиний утас чийдлээ. 91 91 91 91 79 85. 79 85 Дөлгөөний утас руу залга. Тэ. За, тэгээ түрүүний ярианд эргээд оръё. За, ингээд дарга нарын ар талын амралтын өрөөг байхгүй болго. Тэр амралтын өрөөнд нэг мэргэжилтэн ч гэсэн суулга. Ер нь дарга нар мэргэжилтнүүдтэйгээ нийлээ суу. Япон Солонгосын одоо тийм даргын өрөөг тусдаа юм байхгүй. Нийтээрээ зааланд суудаг. Манайх л даргын өрөө тусдаа. Амралтын өрөөтэй. Тэр нь буудантай. Буудан дээр юу хийх вэ? Унтан хэвтэн аа. Ууж идэн мөн хүүрнүүд. Тийм хийж байгаа шүү дээ. Яг нэг үг хэлэхэд. Тэгээ хөргөгчтэй, телевизэртэй. А эмнэлэгт одоо хөөх юм инкри бяцхан үрсэд маань эмнэлгийн ороо олдохгүй байхад дарга нар тансаглаад ичдэггүй хулгайчууд. За, дарга нарын баваа шавааны өрөөг болохгүй бол одоо тэр арын өрөөг нэг ядаад нэг өдөр өнжүүлэх болго л доо тий. Тухайн байгууллагын ажилчид хүүхдээ хөтөлж ирэл тэр өрөөнд нь хүүхдүүдээ цэцэрлэгээр оруулж ажлаасаа тарахдаа аваа яв. Ийм үр ашигтай зарцуул. За, ойлгож байна уу? Тий. За, тэгээд нууц амрагуудыг хал. Тэгэх юм бол асар их зардал хэмнэнэ. За, дарганы ардлын баав шавны өрөө чи яах вэ? Ой. Дулааны зардал. Эсэн бүсийн зардал гарна шүү дээ. Тэ? Тэр болгоныг хэмнэ, хэмнэлтийн горим гэж байгаа бол. За, тэгээд нууц амрагуудыг явуул. Царайны сайхнаар цай сэлэхгүй нэг л сайхан гунгасан охидууд. Би нэг компани дээр ороод юу хэд яах юм гэсэн чи санхүүгийн шинжээч гээд. За, Excel програмаас тоо гэсэн чадахгүй юм чи. Яасан юу гэж. Хэдэн литр явах юм гинэ? Хэд гэж хэдэн литр байгаа хаана вэ? Хэдэн литр Баянбүрд дээр байна гэдэг. 20 25. Тий чарт. За, эргээд очт юм уу? За, эргээд очлоо шүү. Одоо энэ чинь буцаад ирэх. За, эргээд очиж Баянбүрд хаана вэ? Я гоё айраг үз. Юуны хажууд аа? Гэрэл төвөө. А? Юу гэсэн бэ? Юуны хажууд гэсэн? Гэрэл төв гэсэн үү? За, би одоо очлоо. За, очлоо ашгүй. Яг тэр хавьд нэг хайр байдаг юм аа. Тий чарт. За, ярьж байсан ярианд эргээд ор. За, тэгэхээр яах вэ? Хойш манайхаа нэг мэргэжилтэн гээд бүтцийн өөрчлөлт шаагаал нэг дарга ирээл нууц амрагдаа албан тушаал гаргаж өгöl өдөр өрөөндөө оруулаад амар чинь жаргах чинь буудалд орохгүй яг ийм байгаа. Дийлэнх дарга нар ийм байгаа. Гулгайчууд. Зарим нь гадаад томилдог аваа явчихна. Ашгүй гадаад томилтын УУЧК ерөнхий сайд байхгүй болгож байгаа юм байна. Одоо дарга нарын нууц амрагуудаа шалгалт ав. Тэнцэх амьтан нэг ширхэг ч байхгүй. Хүүрнүүдийг хөөж явуул. За юу. Чаддаг юм хийлэг. Цэвэрлэгч хийлэг. Тогооч хийлэг хүүрнүүдээр аа. Чадах юм байхгүй. Худлаа гунхай шааж ирсэн те. За, ингэж хэмнэлт хийнэ. За, өөр чи юу ах вэ дээ. За, тэгээд төрийн джипнүүдийг байхгүй болго. Дарга нарын бандаг джипнүүдийг бий болго. Автобусандаа суугаад алцаагаад алхаж ирж чадахгүй болвол тэ алцааж чаддаг автобусандаа сууж чаддгаар нь дарга тавь. Тийм үү? Ингээл болоо энэ мэтчилэн хэмнэл асар их боломж байгаа. Дарга нарын бандгар джипийг зарж улсын орлого болгоод улсынхаа төсвийг нэмэгдүүлвэл эмч нар багш нар эрүүл мэндийнхаа ядаад хор хавдарт туссан нэг энэ иргэдийнхаа эмчилгээний зардал зарцуул юм уу? Тэ. Хөдөө явбал джип сервисээс джип түрээсэл тийм биз дээ. Энэ дарга нар автобусандаа суугаа ирж чадахгүй бол тэгээд зайлж чаддгаар нь дарга тавь. Ингэж хэмнэлтийн горимд шилж учрал ерөнхий сайдаа. Тэгвэл өөр чинь нам харгалзахгүй дэмжи. Тэ. Оюун эрдэнэ мал бол үг авахгүй тэг домбор болгооч байсан. Яриа өгөхөр чадахгүй. За, одоо аль нам хамаахгүй хамгийн гол нь зөв сэтгэлтэй л хүн хэрэгтэй байна да. Бас нэг өсгийнх нь хөлөн харилцан айлын хүүхэд гарай гайгүй байх л та уучка тийм ээ. Бас нэг сэхээтэн айлын хүүхэд, боловсролтой айлын хүүхэд. Тэгэхээр арай өөр байх л та тийм ээ. Тэгэхээр арай өөр ажиллаж эхэлж шүү. Ингүүл бас болж байна. Нам харгалзахгүй тийм ээ. За, дарга нарын мандын өрөөг хураа. Нууц амрагуудыг зайлуул. За, энэ удаа юм байна айраг олчлоо. За, шинэ цагаасаа дөлгөөн нуурлаа иргэчлээ. Юу дөлгөөн нуур болоогүй хөөе. Йоо, одоо ингээ чигээр яв ингээ өргөшөө. Их тойроо одоо. Яа, Баянбүрд гэсэн шүү дээ. За, тэр баяртай. Дөлгөөн дүүтэйгээ явж байна. За, одоо Саяны хүн чинь байгаас та. Мөө. Их тойроо. Вэ Баянбүрд дээр чи яваад очи. За, би эргээр за. Окей..